Усан гольф болон Солонгон гол суурийн тэмцээнд хоёр баг бие биедээ буулт хийсэнгүй. Хэд хэдэн үеийн өрсөлдөөний дараа салхин цагаан баг түрүүлж байна. Энэ дугаарт хоёр баг ногоон зүлгэн кемпийн бүсэд эцсийн тэмцээнээ хийх гэж байна. Хэн илүү давамгайлж эцсийн ялагч болох бол? За, манай тэмцээн үргэлжилж байна. Салхин цагаан баг хоёр харьцах нэгэн хожилтойгоор одоо дөрөвдүгээр тэмцээнийг үргэлжлүүлэхэд бэлэн болж байна. За, тэгээд энэ дөрөвдүгээр тэмцээн маань болохоор майхан барих тэмцээн юм байна. За, хэрвээ энэ майхан бариад та хоёр түрүүлэх юм бол ахиад бас нэг боломж олгох юм байна. За, хэрвээ бид хоёр түрүүлэх юм бол энэ нэвтрүүлэг ийнхүү жаргах юм байна. За. За, одоо тэгвэл бид нар тэмцээнээ эхлүүлэх үү? Тэгээ дээ. Тэгээ дээ. За, эхлэе. За. За. Майхан барих. Хоёр баг майхан барьж уралдана. Майхнаа хамгийн хурдан барьж дууссан баг ялалт байгуулж нэг оноо авна. За. 진짜 연습 되지. За. Оо, таны чи оо таны Өө, яг нэг чулуу таарчдаг нохой байна даа энэ. Би дуусчихлаа. Дууслаа. За, бай. Ямар дааж бардаг юм бэ? Тэр дээсэн бас юу бараагүй. Ямар дээсэн? Ямар дээсэн? Дээсэн татаагүй байна тэр. Үгүй, халаалт байхгүй. Нүгөө нүгөө. Нэг л халаалт ямар гоо дээ. За, гэрдээ оръё. Оо. Манайхаар цай уухаар орж ирэхгүй юу? Хай. За, ингээд дөрөвдүгээр удаагийн мөрцөөнд нь болохоор манай амжилттай Хилэн хар амжилттай одоо ингэж ууртаж майхнаа барьж дууссан шүү. За, ингээд дахиад нэг эргүүлээд аваад тий 2-2 болгоод аваад ирсэн. За, баяр. Yeah. За, салхин цагаан баг хилэн хар багийн тэмцээн манай үргэлжилж байна. Сая одоо манай хоёр баг майхан босгоод одоо манай салхин цагаан баг хожигдлоо. Тэгээд одоо хоёр харьцах хоёрын оноотой тэнцэж байна. За, тэгээд одоо энэ нэгээ үзэж нэхийг нь тайлах гэсэн юм чинь бид нар одоо заавал нэг нь хожих ёстой юм байна. Нисдэг таваг барьж авах. Багийн гишүүд фрисби буюу нисдэг тавгийг тав удаа барьж авах даалгавар гүйцэтгэнэ. Баг бүрт таван оноо өгнө. Тавгийг унагаахгүй барьж авсан нь оноогоо хадгалж үлдэнэ. Шидсэн тавгийг газарт унагаах тоолонд нэг оноо хасагдана. Тэмцээний төгсгөлд олон оноотой үлдсэн баг ялалт байгуулна. За, тэгээд бид нар одоо фрисби буюу нисдэг таваг руугаа орцгооё. За, өнөөдөр өглөө бараг үүр гэгээрхээс үдшийн бүрий болтол бид нар энэ тэмцээнийг үргэлжлүүллээ. Тэгээд өдөр нь уул мацлаа, усанд орлоо. Тэгээд ямар ч байсан маш олон тэмцээнээр одоо манай салхин цагаан баг одоо өнөөдрийн амжилтанд хүрч чадлаа. За, хилэн хар баг байгаагүй бол манайхан амжилтанд хүрэхгүй байсан, тийм ээ. Тийм. За, тэгээд одоо өнөөдөр бид хоёр чинь одоо энэ тэмцээнд амжилт байгуулсан хоёр бид хоёрд одоо ямар шагнал ирэх юм бол оо? Харин штэ. Шагнал хаана вэ? Өө, буулар цом. За, юу ч болсон баяр хүргэе дээ. Үнсэхгүй шагналаа. Муа. Тэгээд одоо өнөөдөр бас ингээд энэ Бээжингийн одоо энэ тэнгүү дүүрэгт ирсэн байж байна. Тэгээд үдэш болсон ч гэсэн сайхан сартай үдэш болж байна. Тэгээд хүчит байхад бас нэг сартай шөнө энэ тэрийг дуулах байлгүй дээ. Хожигдсонараа ёо. За, энийг торгуул гэдэг чи. Тийм, сартай шөнө чинь гоё шүү. Яг сар гарч байна те. За. Сартай шөнийн сэлүүхэнд сайхан байгаль гамч байна. Салаад удсан амраг чамайгаа санан санан дурсаад байна. Алсын мууд хайрханууд алган дээр минь байгаа шиг алиа хонгор бүсгүй минь чи хажууд минь байгаасай..